За ерөнхий аудитор гэдэг бол маш чухал хариуцлага алан тушаалаа. Сүүлийн үед сүүлийн хэдэн жилийн аудитын шалгалт хийдэг. Хийсэн шалгалтын дээр тодорхой хариуцлага асуулт ярьдаг. Хариуцлага нь тооцогдгүй л дээ. Сүүлийн үеийн аудитын шалгалтыг харж байхад шалгалт гэхээс илүү их ерөнхий юм л гаргаад байгаа л да. Тэгэхээр бас нэг тодорхой мэрэгжлийн хүмүүс ярьж байгаа бол шалгалт их ерөнхий зүгээр бичгийн шалгалт болдог байж байгаа. Уг нь тоон шалгалт байх хэвээр. Тоон дээр одоо зөрчлийг илрүүлсэн тийм юм байдаг л да. Тэгэхээр энэ аудитын чанар, аудитын байгууллагын чанар их суларсан. Энийг одоо шинээр томилгож байгаа юм бол их зоригтой өөрчлөх хэрэгтэй. Хариуцлагын тогтолцоог сайжруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Яг энэ чиглэлээр юу хийх вэ? Өнгөрсөн жилүүдэд аудитын байгууллагыг мэрэгжүүлнэгээ нэг баахан инженер энэ төрлийн мэрэгжлийн хүмүүс авсан гэж сонсогдож байсан. Энэ дотор очиж нэлээ өөрчлөлт хиймээр биш байлаа. Тэгээд тодорхой өөрчлөлтүүдийг яг ямар ажлаас эхлэх вэ гэсэн ийм хоёр асуулт байна. За, нэр дэвт зангад төрөлт өгшөний асуултанд хариулъя. За, аудитын байгууллагын үйл ажиллагааг хууль, улсын хурлын шийдвэрийн хүрээнд явуулна. Ингэхдээ шинжилэл өөрчлөлтийн асуудал үүнд бас хамаарна. Тавигдж байгаа шаардлагын дагуу мэрэгжил ур чадвар арга зүйн болон зохион байгуулалттай холбогдох шинжилэл өөрчлөлтийн асуудлууд явагдаж гарна гэж бодчих.